Ажлаа удан гажсуур чи. За манай аав Хамт нэртэй. Тэр одоо уран зураг Орой 200 кг так байсан. Аа ордогдсон. Баярлалаа. Тэгээд Скот хоёр дээр сургууль төгссөн. Хөгжүүлэх гэж нэлээд зовсон шээ. Одоо Монгол их олон гоё гоё юм хийж хийсэн байлээ л дээ. Тэгээд Монголын нэг анхны Сервант гэдэг билүү? Сервиз билүү лээ? Сервант биш ээ, сервиз. Minecraft. L5 com тийм юм ингээд анх ингээд яаж мааж байсан, тэгэл хуримын ордонд бас нэг юм засвар масвар одоо нэг бид шүү дээ, анх юм хийж анхан дээр мөрөн дээр нэг шинэчлэл мэнэчлэл хийсэн. Дурсал газрууд зөндөө зөндөө оролцож байсан. Тэгэл ер нь аягүй мундаг л яг л урлагийн хүн гарч ирсэн шүү дээ. Одоо урлагийн хүн. Awesome. Яг тий. Энэ горлоо шүү Minecraft. Би харж ирсэн, харж өсөж ирсэн. Яг ялангуяа зураач намайг яг Аа, тэгвэл бас урлагийн зам мөрийг сонгосны чинь дараа бас тийм. Тийм, тэгээд одоо уран зураач, уран барилч хүн гэдэг чинь бас өөр түвшний арай өөр түвшний хүмүүс байдаг л та. Яг энгийн энгийн хүмүүнээс шал өөр шал өөр ертөнц ухаан ухаан тарих тий. Тэгээд тийм гайхалтай болж өгч байгаад их баярлалаа. Тэг хичээн та. Ер нь уран зураач хүн бодож өөр өөр шиг. Бидний жоохон багтаа би нэг миний аав биш царайгүй тийм юм жоохон багтаа хамгийн хамгийн анхны дурсан гэдэг одоо урагшаа тэрийг хараад ухаалцсан. Тэрийг хараад хамгийн анх миний харсан зургийг тэдний биений хатан болсон аймар нарийн ингээл суц муц ингээд юм царайгүй тэрийг хараад хэлж штэ нөгөө нэг би ч одоо хөдөөр сурч ирсэн. Аль аль тэр Энэ хэдэн удаа ингэж хүн хэлсэн бэ та. Би яасан чи юуны 90-ад онд чинь тэр чинь тэр чинь хөдөө байсан. Налаах юм уу? Тэр чигээр чинь цаашаа. Налаах чинь бас наашаа дүүр хот руу орж ирдэг байхгүй. Цаашаа тэрэлж байхгүй. Тэнд чинь манай сусар байгаа чинь алхаж ирж гитартаа тоглолт моглолт хийдэг байсан. Тэр чинь хасан зам байгаагүй пааз авч байсан. Сардаан Тэнд чинь дахиад явахаар бол бараг ашиг хөлөг боллоо шүү дээ. Хот руу чинь нөгөө 2 цаг явдаг байсан. Тэнд чинь хон мал найлддаг байсан юм. Тэнд чинь миний буяны морь ганцаархнаа дунхалддаг байсан юм. Өвөө эмээтэйгээ жаргалтай суурин амьдардаг байсан юм. Тэнд чинь бараг найраг боллоо шүү дээ. Та зогсолтоо тэгээ би яваад ирлээ. Хамгийн сүүлд тэнд чинь гэж болсон. Тий, тэнд чинь. Тийм нэр би яг 3 шөнө хөдөлсөн. Тэгээд хонь ямаа 2 3 дээр өссөн. Морь бичээж чадаагүй. Тийм болохоор одоохор нөгөө зүсэж чаддаггүй. Тэгээ нөгөө шар. Тэгээд хоньны газар руу байсан. Ер нь бол эмээ өвөө тэр яг өвөө. Гэхдээ бол ер нь тэр жил бол хамгийн алдартай айл болгоны малыг хаана явж байгааг нь мэддэг бүгд цас чихэр байсан. Манай өвөө эмээ хоёр ерөнхийдөө бас худалдааны нөгөө хүмүүст ажилладаг гэдэг шүү дээ. Тийм хүмүүс байсан. Тэгээд одоо болор тэрэлж зуслангууд одоо худалдын газрууд тэгээд захидалж манайд ганцхан Хоёр гол санааныхан ирж хатар царайтай үзнэ. Гэсэн манай гэр чинь аймар гоё олных. Тэгээд цасаа ердөөсөө хаан ердөөсөө бүх манай тэр нар мэддэг байсан. Тэгээд цасаа бүр ингээд хайч би чинь одоо энэ 3 4 5 одоо бараг 5 настай байхдаа л ахаад үед малаа хашиж яана, өглөө өрөөдөр үсийг өгнө те, дандаа хотлуулна, үхэр зөнгийг хуулна, би бүгдийг хийдэг байсан шүү дээ. Би үхэр малаа тасаана. Тэгээ манай нутгийнхан чинь манай хэржигийн шүү. Хөрл. Хөрлийн найртны шээг гэдэг. Хөрл хөрзөн шээг. Шээг. Тэгэл шантар бас гэж явдаг шин. Би яг ажиллах чинь би ингээд хамгийн өндөр өргөнөөр гараад би өвөөгийнхөө зурангаа өвөг жогоо мал байж гин. За тэнд ятан зурангаа мал байна. Нэг Оросын маа байгаа. Тийш нь би малыг хаашаа явуулах гэж мэддэг гэсэн яг үнэндээ. Би цөмгөр би араа З А М гэдэг юу руу хүрчээд ирлээ гэж зам гэдэг юмыг л мэдэхгүй ямар ч байсан 3 К 3 км гэдгийг ч үлээ З К М гэдэг дээр би малаа туучлаа гэдэг нөө малаа ингээд гаргадаг ус. Тэгээ би араа би ингээд баруун талынхаа гарыг өргөн миний баруун талын хон ямаа муудаа нэг лаадаг гэсэн. Хуучин. За амар итгэж юм уу? Тэгээ юу гэсэн юм бэ хаа? Зүүн талаа ингээд зүгээр ингээд бүгдээр ингээд нэг ийшээ ингээд барьчихна. За сайн дээр биш. Яа би. Тэр миний өргөнд орохдоо чулуудуулна. Зодоолно. Аа за. Ай. Үгүй итгэмээргүй амьдарсан юм шиг. Таны бодлоор. Энийг юм. Үгүй нэр юм. Манай чөөрөө цагаашаар ингээд түүхтэй. Бамбас мамбас тэгээд алгаа малгаа идэж амар амар. Аа. Манай муураа бид нар яддаг байсан. Уул дээр урт дээр сөрөг Муураа гэхээр муураа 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 гэх тэгэхээр би шүү дээ чинь шууд. Не миний миний хэлнээши эжиний хөшөөшин юм уу? Миний чинь энэ чанар бол гожээж идэг дээ. Тий, хараа гадуурны хайрцгийг онгойлгоод Одоо арай дуран хөдлөөрэй гэж бодсон юм. Үгүй, гурван. Гөө хараа нэр гэхдээ жоо ярьдаг үстэй. А ер нь ярина үстэй. Тэ өө үхрийн Marked a vehicle. Аа энэ за энэ чинь хайртай мал өөрийн өсгсөн би тоглоом энэ чинь өөрийн өсгсөн мал яг ингэ нэг юм холбоотой байдаг байхгүй юу? Хүний малыг малж байгаа юм тэр хамгийн харьцан тийм шүү дээ. Би өөрийнхөө мал дээр бол үнэхээр яг найз шиг байдаг. Надад найз байгаагүй. Надад молуурын хайрцгийг онгойлгож тавиад тоглоом тэр л байсан юм чинь. Тухайн үед миний нутагт чинь хүн ч өчтдөггүй байсан. Одоо буу та нар инээгээд байгаа бол яг үнэндээ тэр чинь хөтөө байсан байхгүй юу? За нэрээ бас тийм шүү те. Нэрээ үнэ. Тий, одоо буудал болчоод ингээд тий. Ингээд байгаа тухайн чинь ямар ч айл амьтан байхгүй. Энэ чинь ингээд нэг баруун салаа зүүн салаа тэр л болор тойрог Үнэхээр үзэсгэлэнтэй. Гайхалтай. Самар ургана, хад ургана, үзээ зэнтэй. Тэгээ би чинь тэр уул орход чинь ганцаардлаа дуулаад явж идэг байсан. Тэр би чинь хотод 8 настайдаа л гарч ирдэг шүү дээ. Тэгэхэд чинь овоо удаан газартаа 21-р сургуульд чинь 1-р ангид орж ирж байгаа чинь. Яах юм чинь юу ч мэдэхгүй орж ирж байгаа чинь. Хотод хотод болж байгаа. Өвөө эмээ өссөн. Тэнд чинь нөгөө би чи өвөө эмээ дагаад найз шүү дээ. Надад малаас өөр найз байхгүй байсан чинь. Тэр өдөр би гүрэг байсан. Хүнтэй сайн байна уу гэмэлчгээд загначихгүй дээ гэж айдаг байсан. Тийм гүрэг байсан байхгүй. Явдал нь юм. Тэр нөгөө нэг өдөр нөгөө мал ахуйтай нөгөө нэг нутагтаж өссөн болохоор нөгөө ингээд ийм жоохон юм юм дуртай дурлалтай ер нь айгуу гоё санагдав. Тэгээ нөгөө би хаан жоохон үеийн хүүхдүүд ингээд тэгэхээр юм чинь. Тэгээ нөгөө тэр жоохон бас нэг явна шүү дээ чинь. Телефондоо телефондоо явж маа ингэж мэдээ чинь нөгөө лаг лаг шиг санагдал тэгээ тэгсэн чинь аймар гоё найз нөхдөйгөө ямар тэнэг байсан бэ. Тэгээ ерөнхийдөө тэгээ хүмүүсийг нь ойлгохгүй байгаа нь яаж байгаа би буруу яриад Одоо жишээ нь би тэгээд яг яг. Би зүгээр хэр ч гэсэн нэг тийм. Өөрийн гэсэн карьерийн төсөөлөл байдаг байлгүй дээ. Тэгээ одоо за би нэг ийм л одоо хувьцаа их Эсвэл ийм хүний хувьцаа ямар бол би тэгээд төсөөл. Ер нь одоо карьерийнхаа ямар түвшинд явж байгааг боддог юм. Тийм. Тэгээд Тэр аймар даруухан юм шүү дээ. Тэгэхээр карьерийнхаа энэ түвшинд хүрсэн юм бол хэлж зөвлөхгүй тэр хэмжээний. Би бол гоё. Тийм шүү дээ. Би бол хэлнэ шүү. Бодсон. За. Засаа. За. Амраад чилээц амар тэр орж ирж байгаа юм чинь. Одоо ингээд тэр нэвтрүүлгийн доор Харин тийм хараад ийм нэг юм бодоо. Нөгөөдхөөр яриулаач. Энэ удаа яасан юм ярьдаг бэ? Энэ одоо өөрийгөө одоо юу гэж боддгийг өөрийнхөө түвшин ямар гэнэ карьерийнхаа түвшин нөгөө За миний шинжний 지금 저걸 먹었어요. Нийгэм гадаад судлал ингээд аймар ингээд нэг эрдэм алба болохыг хүсдэг болжээ. Тэр энэ алба хүчтэй биш шүү дээ. Зодолдож модолдож л те. Те. Тэгвэл одоо тэр зодолдож байж байгаа угаасаа тэгээд бид ингээд нэг 25 дээш гарахаар угаасаа ойлгочихсон те. А энэ нэг ингээд амьдралаа бодоод эхэлдэг. Зодолдож байж ер нь түүнийг та ингээд одоо ингээд баахан хойш үгүй ингээд амьдраад ирэхэд энэ аягүй ингээд хүн болгонд л асуулт байгаа юм л даа. Хүн болгонд л ингээд өөр өөр ойлголттой байдаг. Таны хувьд ингээд ер нь ингээд боддог ш. За одоо яг хэрэг биш үү гэх юм. Эсвэл энэ өшөөс чанар ч юм уу эсвэл таны яг эрэгтэй хүний барих хэрэгтэй чанар ч юм уу ингэж би өөрөө эрэгтэй байх ёстой. А би эсвэл ингэж энэ юм дээр алдсан болоо энийг одоо ингэж эргүүлж олж аваад тэгээд би эрэгтэй хүний одоо эрэгтэй шиг чанартай гэж бодсон ч юм уу. Тийм нэг одоо та ингээд бидний ингээд үеэр тийм Ерөөсөө юм уу те юм уу тэр нэрийн үе ч гэдэг юм уу энэ зэхээсээ илүүгээр тэр нөгөө homo sapiens цагаас хойш эрэгтэй хүн гэдэг чинь өөрөө дандаа байдлаар тэгэл ерөөсөө энэ дараагийнхын зохиолтол байгаа шүү дээ. Эр хүний тийм биз. Бидний бид ч гэсэн эр чанга гэж байдгийн. Тэр хүн юм хийдэг шүү дээ. Үе үе байг. Цаашдаа байх. Тэгэхээр тэр бол яг угаасаа байнга хүн болгон тэрийг нэг мэдээж нэг ухаажаад тархин ингээд олдоод ирэхээр илүү гарч те илүү ухаанаг юм шийдвэр тэр юм та ингээд философи нь эрэгтэй хүний хувьд философи. Яг одоо нэг юм ямар нэгэн эрсдэл авмаар байна шүү дээ. Би чи заавал ингээд бид нар чи ингээд байгалиасаа эрсдэлийг авах тулд цаанаасаа ийм зохицуулалтад ирсэн хүмүүс шүү дээ. Ер заавал заавал эрсдэл авах гэдэг шүү дээ. За би бол одоо эр хүнийг бол хариуцлагатай хүнийг л эр хүн гэх байхгүй. Хариуцлагатай хүнийг эр хүн гэж хэлэх байхгүй. Хариуцлага үүрч чаддаг. Алдаагаа ухамсарладаг. За энэ миний буруу шүү. Энэ миний зөв шүү. Саг үедээ саг гэж бүгд л саг. Би сая хүүтэй боллоо, хүүтэй боллоо. Тэгээд би ч одоо баруун хамгийн баян болчих. Одоо ямар юм бэ? Тэгээд хотонтой болчоод ингээ харж байгаа. Би яг хүүтэй болчихсон юм шиг мэдрэмж авч ирсэн байхгүй. Манай охин ч 10. Marked a location. Өө тэр юм тэр ёстой. We're taking the express lane. Эмэгтэй хүүхдээ яг эрэгтэй хүүхдээ гэж боддог байсан. Би хүүтэй боллоо. Тэр чинь эрэгтэй хүүхэд байсан юм шүү дээ. Тэ? Аа яг энэ эрэгтэй хүүхэд бол битгий боль гэж заавал давтаж, заавал тэрийг туршиж үзэж өөрөө мэддэг. Очиж цохиулдаг, очиж зодуулдаг. Тэгж байж болж мэдсэн юм. А эмэгтэй хүүхэд бол боль битгий дарч халуун шүү гэхлээр тэгвэл очихгүйгээр дахиж очихгүй. За эрэгтэй хүүхэд бол өөрөө очиж үзэж Хэлээд асуу. Хэлээд асуу. Чи надад унагч ба гэхэд унагчаад загнуусаа дараад. Тэгээд ажилладаг. Тэгээд тэр дуулж байгаа, гууж байгаа, зодож байгаа, цохиж байгаа нь тэр гол миний охин алаад байдаг гэж бодсон чинь энэхэн дээр байсан гэдэг шүү дээ. Хүү энд ирж ээжийг цохиод энд намайг цохиод удирдлага авч идэл маа гэж энд жишээ тэ. Тэгэхдээ эгчийг өссөн гэж байх шиг тэ. Тэр доор алаа гэж байх шиг тэ. Бүтэн ингэ дуу муу чанга дээрээс аймар их. Тэр яг бол мэдээж нэг юм ой ингэжээ бол зүгээр байна. Охидуудад бид битгий хэлээ. Аа би татна битгий. Тэгэл ингэ явж. Хөө. Шүү. Тэр яг нөгөө эмэгтэй хүн зай гэж байгалиасаа гэдэг юм чинь угаасаа тийм. Гэхдээ эсвэл өөрөөс яг нөгөө ген гэж байгаа даа би л өөрөө тийм байсан гэж байна. Тийм шүү. Надад тохиолдсон юм бол тийм л юм байна. Болохгүй гэсэн юм руу явдаг хүнийг эрэгтэй хүн гэхээр тэ болохгүй шүү гэхээр очдоггүй юмыг эмэгтэй хүн Заавал алж үзэх хэрэгтэй. Алж иж болохгүй тэ. Болохгүй гэдэг чинь яасан гэхээр тэр чинь нөгөө нэг уг хүн эрэгтэй хүүхэд чинь хувьд орчлон асуудал харагдаад байгаа. Тэр чинь а тэгэнгүүт тэр асуудлыг бид нар ачаад битгий хэрэггүй гэж харахад нөхөр асуудлаа даван туулах гээд байгаа байхгүй юу? Даван туулах. Миний зүгээр ажигласан яг одоо зүгээр Одоо шал өөр л залуу ч гэх юм уу эсвэл бол бас яг миний үеийнхэн ч бас яг ер нь нөгөө нэг Монгол нэг эр хүний гэсэн жоохон хялцгараа ингээд ингээд нэг ярьдаг шүү дээ. Тэр нь манай шашин залуучууд одоо тэр амиа хорлох морлох ихэнх нь эрчүүд байж гэх юм уу. Тийм үү? Тийм. Тийм. Тэгж яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг тэр нэг чанар нь жоохон Marked a location. асуудлаа гаргадаг. Манай эхнэр бол тэгдэг шүү. Зүгээр хэрвээ тийм мэдээ байгаа бол тий. Ердөөсөө жишээ нь хараа эмэгтэйчүүдийг би жоохон хатуу юм ярьчих. Буурсан шүү зээ. Дараа. Awesome. Би бол чамайг найз нөхөд тий хамт олонны чинь хажууд нэг ч үгээр би чиний үг болно. Харин гэртээ ирээд би чинь буруу байгаа гэдэг юм чинь хэлнэ гэж хэлдэг байхгүй. Тэр нь тэгээд би өөрөө эхнэрийнхээ үгэнд тий орч дуртай эхнэр маань намайг алгаж байгаа болохоор нэгэн зөв чинь миний одоо ярьж байгаа юм байна. Тэгээд эмэгтэй хүн эрэгтэй хүн яг үнэндээ одоо яг жоохон тий Би тэгж боддог байхгүй. Бид нар яг эрэгтэй хүмүүс наанаа л нэг юм бадрын юм лаг юм шиг юм аймар зөөлхөн юм ингээд явчихдаг. Яг нь бид нар тийм болохоор эмэгтэй хүнийг урдаа тавьдаг. Урдаа тавьдаг. Тэ? Миний амжаа. Ер нь аав өвдлөө гэж ер нь дуулаагүй шүү. Тэ? Ер нь мөнгөгүй гэж ер нь аав нар дуугаргүй шүү, тэ? Тэ? Хүү мөнгө байна. Яасан юм бэ? Яг нэг юм тулсан үед аав нар авч өгдөг шүү. Тэ? Тэгээд ээж нар авч өгөөд байсан мөнгө нь аавын мөнгө ч байсан ч гинүү. Тэ? Тэгсэн хэрнээ аав хэлдэггүй. Ээж л авч өгөөд чи одоо энэ урагшаа нааш энэ баахан мөнгө чинь зохицуулаад ах чинь яаж чим одоо үр дараа хийгээд нэгээд гэдэг гэсэн чинь бүгдийг аав нь хичээл байсан. Тэр л аавын мөнгө байсан ч гэдэг тэ. Хэзээ ч хариу хариу хайр хайр өөр хүн бол угаасаа мөнгө одоо үеч гэлтгүй, дээр үеч гэлтгүй, эртний үеч гэлтгүй энэ угаасаа л байдаг байдаг юм. А гэхдээ Watch out! Одоо үед жоохон эмэгтэйчүүд хайр нь жоохон ялуураад байна гэдэг. Тэ? Ялуураад байна да. Би бол биш. Өөрийгөө зайлуулах. За би ч гэсэн юм. Тэгэхээр ер нь жоохон бялуураад байна да. Би гэдэг үзэл бодол ороод байна да. Уул нь эхнэрийгээ ч хайрлаад өөрийгөө ч хайрлаж бие биенээсээ харилцаа одоо ингээд эхнэр биш юм аа гэхэд өөр хүн дээр харилцаа гэж байна. Тэр дээр болох юм бол эрэгтэй шиг. Одоо ялангуяа одоо бол одоо жишээ нь нэг шалан чиний ямар чинь бороохгүй Awesome. Тогоо гаргаас. Би буруу яриад. Зүг зүг. Би сөжү ингэж бодсон. YouTube гэдэг би тэгсэн. Чиний яриаг Энэ арай энэ шүтсэн. Нөгөө талдаас нь солонгосын гоё сожу тий. Гоё сожу. Яг нэг Яг одоо аймар гоё юм сэтгэлийн ярианууд болж шүү дээ. Яг одоо бас гоё. Би сая зүгээр эрэгтэй хүний талаар юм асуусан зүгээр. Энэ тийм эрэгтэй хүний ямар нэгэн сэтгэлийг олсон зүйл болгон дээрээ би нэг ингэж хүсэж нэг цөвийнхийг хүсдэг гэх юм уу. Тийм. Одоо эрэгтэй хүн байх ямар вэ ч юм уу тийм хүний бодол вэ, заавал эр хүн болж байж. Бид нар Оросын болон дээр эрэгтэй хүний талаар гэж бодож байна. За чикен. Victory belongs to us. За нэг рүү орсон орсон. Боломжоо ашиглаад За энд нэг орсон. Боломжоо ашиглаад ингээд За би нэг Ийм төрөвч шиг. За тэгээ тийм энэ энийг үзье юм. Аа сая зүгээр ирээдүйд байсан Тэ тэгсэн чинь надад мартаар бид нар гол болсон. За цэргийн баяраар. Тэгсэн чинь хүүхдүүдээ эмэгтэйчүүдээ ээжүүдээ хичээгээ тэ аа найз охин дүүгээ зүг төлөөч бид нар кино үзэх юм уу тэ найзтай холбоотой яамаар байна гэж энэ чинь эрчүүд хэлж байгаа шүү дээ. Ер нь тийм үү. За охидууд жишээ. За би яг хогт үзээ. Эсвэл найзтайгаа уулзлаа гэж гараа явж байгаа юм. Явж байгаа. За өдрийн үйлчилгээнд дээр тэгж анзаарсан юм. Тэр цэргийн баяраар үзсэн чинь миний яг чинь чинь асуудал найзтайгаа яахгүй одоо юу юм бэ? Тэгэхээр би энэ ялгаа гэж би Мартаар 3-аас 4. Тэгээд одоо ингээд би мэдээлэл би цэргийн баяраар кино үзэх юм байна. Тэ? Эсвэл би яг гэр бүлээ Одоо ингээд би яг энэ би бол одоо гэхдээ яг нэрийг одоо гурав дахь яг ярьчихсан юм. Миний бодлоор яг энийг Яг Тэгээд энэ Яг яг цагийн тоглолтын үеч дээ. Тэгээд нэг орой Тэр над чинь юу яаж Өөрсдөө хайртай байна. Би Тэр одоо тийм Албан Ялангуяа оюун ухааны тийм.